Яа, хөөх юм бэ? Дурсамж хичээл хийх гэж шин. За үсгээ бичээ. Зурлах. Агаар бичнэ. Машин багнаар явж гин. Нэг хамтдаг руу явж гин. Ахай зам дээр явж амар тэгээ. Задгаа агаартай эх орныхан гоё агаарт ирээд жаргаж гин аа гоё. Хүүхдүүд хүүхдүүд нөхөр санаад байна гэсэн чинь би санахгүй байгаад байгаа байхгүй юу? Айгу муухай. Бичлэг хийтэр. Hi. Yeah, hi. You say, miss you, mommy. I miss you, mommy. Do you guys think mommy would like this place? Yes. Yeah, I bet she would. Хаалтын олзол. За ингээд хаалтаа. Бид дөнгөс ирээд ингээд арьс айгүй гоё ирсэн чинь шууд бичлэг хиймээр санагдаад. Цэвэрлээл гоё. Жүжиглэнгээ цэвэрлээл. Гэсэн штэ тас мусаад гээд. Манай чи ялтай 3 хүүхд гаргасан л гэж хэлэхээргүй л яг жоохноор байна те. Өстой. Та нар бүгдээрээ л тийм байна. Яг жоохон охтууд чи. Наа. Үгүй энэ чинь алдар тэхүүд байгаа даа. Манай угна чи хэд үлээ? Би чи хоёр штэ. Яг жоохон. Манай дүү та дэв өчтөр арчид хүүшээ байна. Чи жоохон жоохон охтууд юм биш үү? За амралтын маань газар өглөө ийм гоё. Өглөө хөхөө мөхөө дугаараа л байсан. Одоо гоё. Наша царайнуудаа харуулаарэ. Бидэд одоо ингэж Оо бид нар ороогүй юм уу? скаутаараа хасалсан байна. Оруулаад нь штэ. За нуруунуудаа харуулаарэ. Одоо Симбабвегийн 2003 он гэж байгаа юм. Их эртний хүмүүс байгаа шүү. Бид нар чинь бас Дорногов Симба гэж явдаг үлээ шүү дээ. Манайх бамбар баг. Бамбарын салааных Би танаа баг илүү. бамбарын салаа манайх байгаа даа гэсэн. Бамбар левел манайх. Хүү энэ чи их айтайхан гадааны нөгөө нэг кино шиг харагдаад байна. Хэдээ зураг авах юм уу? Аа, тэр харалтай. Ариуна энд байна. Яа, хөөх юм бэ? Дурсамж хичээл хийх гэж шин. Манай дашны бас яг танигдахгүй болсон байгаа шүү. Аа, тэгтээ төрхөнд байна байна. Байна. Аа, мис тэхүү. Бэн. Яа гоё шүү. Яа, нэг яг пака пронте тэ. Маа нөхрөөс хамт орох байсан юм тэ. Аа. Яг гэдэг. Яг зэрэгцүүлсэн байгаа ч тийм. Тийм ээ штэ. Хүүхэд бүрийг аль өөрийнхөө хөгжиж хайрладаг, найз шиг байдаг. Хүүхэд бүрийг нэг хөгжих бэлтгэж чаддаг хамгийн шилдэг багштай манай ангийнхан хамгийн азтай. Баярлалаа. Шүү. Аз жаргал хамгийн сайн сар бүхийг танилцаа хүсэн гэж байна. За үсгээ бичээ. Зурлах. Агаар бичнэ. Оо. Баруун зүүн ороод хэлээ. Зүүн гар шнэ одоо цолгоо. Нэгэ хас нэг аваад дэшээ ба. Чаргуна. Ва. Орон. Зурлаа. Тэгвэл Та тэгтээ бичгтээ чичрээд юм. Чичрээд байна. Чичрээд царайлаг аа бичиж байгаас чичрээд. Харъя. Бас ариун зүрхнээ тааш одоо ч гэсэн ариун зүрх байна. За дуусан гараа. Манай ууна муу Монгол хэлний багш ширээ. Аа, анхны давуулаа. Аа, бичиж. Би зөвлөө заасан. Амар сайжирч байна. Одоо энэ шамар олцсон байлаа. Ингээд нэгдүгээр ингээд бичээд өгөхөд яадаг байсан юм. Хүн камж яах юу вэ? Хөрөлтөө одоо гэж суушаа. Аа тийм 3 хоног байлаа. Одоо 3 минутанд дуусчих та. Араад идсэн байгаа юм шүү. Монголын Ромео. За, манай Ромеоны эхнэр нь байгаад байгаа штэ манай ангийн найз чинь. Яа, яа, яасан. Одоо чи намайг тавьчих болгож би гэж үсчих байх. За, одоо 22 настай болсон соёлын тэргүүний төлөө юм бэ? За. Яасан гоё юм бэ? Энд ингээл бөөн болчих ажиллаж байгаа тэрхүү. За бид нэг эрзэн тоглолчоод тэгэл одоо явна да гэж манайхаа. Энэ нэг юм. Ажилтнаа нэг л байсан юм биш. Оо, гар асагцсан. Бас хөшгөлөх юм уу? Оо. Бас хөл юм тоглох юм чи? За. Бас яг зүгээр суугаад. Тий. За одоо Монгол дээрээ хэд хонж байгаа лээ? 7 хонцсон уу? Ямар хот өнгөрч байна? 7 хонч тийм. Ангийн уулзалтанд яваад ирсэн. Тэгээд хоёр гэрийн хажууд байдаг фитнесийн газар дасгал дасгал та. Ахай зам дээр явж байж амар тэгээ. Тэгээ чамайг бичлэх ш. За хам бич. Одоо тэр тэр Тэнд ажилладаг л байл. За бит хоёр хотын бөглөрсөн газар ашгаа явж идэм аа. Гэс одоо нэг гоё газар орж массаж дарах гээд явж байна. Сайхан алхлаа алхлаа. Гэхдээ бөглөрөлт бол дэмжээс удаан алхахгүй юм байна. Өрхий. Бичлэг хийтэр. Хөдмө бүр хаванцсан. Хаванцсан биш. Угаасаа будгаа арилгуулж байгаа юм. Дүү бит хоёр яаж яах нь айх нь. Баг доолн дээр гарч байгаа юм хийж байна. Тий. Баг долларгаа гой өглөөний хайканд гараад авах гэж өнөөдөр гоё агаар амьсгалъя. Манай тэнд ч агаартай л газар. Гэхдээ энэ өстө өглөө нар маргүй айгүй гоё. Уулзаагүй уулзсан найзтайгаа уулзах гаад бит хоёр явж гин. Тийм биш үнд амьдардаг хүмүүс те. Жаргаад амьдарчт юм биш үү? Энд. Хай. Сайн уу минь задгаа агаартай. Эх орныхан гоё агаарт ирээд жаргаж байна гоё. Хүүхдүүд хүүхдүүд нөхөр санаад байна гэсэн чинь би санахгүй байгаад байгаа байхгүй юу? Айгу муухай. Өөдөөс нь ааха санаж шүү гэнэ худлангаас. Тэгснэ за за баяртай гэж ял уцаа таслал гараа авчиж байгаа байхгүй би. Нэг ирснийх одоо нэг мөсөн эндээ амар гоё. Сэтгэл санаагаа төвлөрүүлж гоё байгаа. Тэгээд Богд уул маань гоё юм байна. Анх удаа л гарч үзчихэ. You say hi, mommy. I'm gonna send this to mommy. Can you say hi? Hello. Hi, Mama. Miss you. Love you. Ямар их сүртэй сандал мандал тавьсан тий. Гоё штэ. Гоё. Ямар гоё hike болт юм бэ энд чинь. Гоё мацал маань гоё штэ. За бидэд айхалж явах хэрсаар гоё юу руугаа гарлаа. Талдаа 4 км л. Хавтгай газар ирсэн байт юм аа. Мэдгүй. Би өстө километр Газар. Аваа явуулчт юм байна. Гэтэ бараанд нороод айгүй гоё явчих юм бэ. Өгсөөр болохоор буухтай. Яг ижижс камера барьтаа. За бид гурвын доош. Түүнийхээ ойрлолтыг хийгээд ч та. Би сая би могоноос айгаад захгүй. Тэгсэн чинь сая миний толгооноос ингээл нэг юм зулгаа. Аа гэж амжсан чинь модны мөчрөн зулгаалсан ёо. Хураа хураа. Тэрийн зүрх яг Нэр 12 кофе уусан чинь ингэж би бүр бүр үнэн голоос амар айдаа ш сая нэр. яаж бол гэж бодлоо. Могоод яаж гоё. Бид гурав, бид гурав борооны шавхаанд айгүй. Бид дөрөв. Үгүй бүр халтрээд бөксөрөд унахгүй. Одоо унахгүй л явах хэрэгтэй нугасаа. Одоо нэг бичлэг хийж салгалж явж байгаа би чинь бас. Гэтэ богд болноос доошо буух гэж бас хөөх юм болд юм байна. Бороонд бол бүр Доош буух нь гоё. Гэтэ бороо авчих. дээшээ гарах гэж бас овоо юм болд юм байна. Гэтэ бас өвлийг бодвол гайгүй өвлчин бүрэлдэг хотог нь бараг нэг гялгар авч өмсөж байгаа өнгөрчмөр санагдсан. Амар надраа. Үу яа яа. Нэг л тоо цаана. Зүгээр энэ. Ерөөсөө л ийм аа. Би сая яа гиз Би уг бацлаа. цагийн сайхан Facebook-ийн Жараа гайгүй. А тэгж. Тийм үү? Тийм эс юм уу? Цагтаа цалгиж явцаа бити харлаа дээ. Өөрөө өөрөө айгүй гоё юм ярьчаа тий. Цалгиж явц хоолоо сонсооч дээ. Одоо юг нь харах. Одоо караоке дуулна хэдүүлээ тэгж байгаа. Хандхад дуулах дуртай юм. Аа тэгж байгаа. Орхород бол үгүй. Өглөө нь хайк майк хийгээд чи одоо ингэж спорт явж штэ бороонд амар Гарсан байт юм аа. Амар даал байна. Юу юм зэ. Одоо бит хоёр нөгөө өглөө унаа манаагүй зүгээр такси аваагаад ирсэн. Одоо сая найзтайгаа явж байгаа машин буруу эргээд буучлаа машинаасаа. Одоо яг янда унаа олондоо би бүр нарыга бадаа яваад ирсэн харин сайхан нарж авчихсан шүү бороонд. Йоо би. Оо ёо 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 дутуу биш. Чимшиг юм бэл да. Нарийн хөрсөн дуртай л заадах чам. Төлөвсөн дуртай шүү дээ. Оо яг. Өө энэ юу юм бэ? Ногоон цай. Бидэд ингээд жоохон салж хацгаа. Аа за бидэд салж хацгаа мэдгүй хараа ингээд. Ихэд хонлоо хэдүүлээ нэг 2 хонсноо. Хоёр сонсон. Тэгсэн чи энэ бүсгүй аа зүгээрээ өргийгээл гараад иргээдсэн. Өөрөө юу вэ? Орол мөрөл амар гой будцсан. Хамаг гоё дээр хөрхөн хөрхөн дээр улам өрхөлцөн явж байна. Ингээд өрөөч байгаа. Ронд нарж байхаа алхсан шүү дээ. Нөгөө гой нар байхгүй гой нарны хажуу зураг авахулъя гэсэн байхгүй. Энэ хөлн тухгүй юу? Part 2 хийж штэ бидэд энэ чинь. Манай хүний нөхөр нь бүр майхан дамтчих гадаа хашаана. Бид тэг юм яриулаа. Амар хөрхө. Хөрх юм аа. Хөрх юм тий. Мм. Тэгээ юу сундаас ийгээс төрүүлэхгүй байл. Тийм. За за ингээ бидэд баяртай гэд салах гэж байна. Тийм. Хаалт хийлээ. Ста хөрхө. Хаалтын олзол. За ингээд хаалтаа дуусгая. Яа, хөөрхөн бэлэг ирсэн байна. Одоо влого ярьчихна. Infinity Mongolian brand гинэ. Би нэг харсан юм а гоё цүнхэнг. Цүнхэл юм шиг байна. Харъя. За 100 сарын өглөө бэлгнүүд онгоолгож байгаа юм шиг баахан баярлж сайн онгойлголоо шүү дээ. Энэ лого нь ямар гоё юм бэ те. Цүнхний дотор нь болохоор ийм хөөрхөн зайтай айгуу сайн зайтай багтаамжтай юм. Тэгээд бас юм хөөрхөн Монгол гэр Infinity sign-тай юм төрөвч. Хөөрхөн. Ингээл юм аяч. Карта чинь. Энэ бас утасны ард наалтдаг карт гэдэг юм. Энэ бүр дэлгүүрний хасарнууд. Дахиад нэг хоёр байсан гэртэй. Нэг эндэл тоглоод ах шиг юм тийм ээ. Нэг өргөрдөг юм шин. Яа. Амар хөөрхийц. Манай бэлэг шиг л. Монгол гэр. За энэ цонх бол бүр гоё. Тасарчсан. Жижиг өөргөвчтэй олъё гэж бодоодсэн. Тэгээ энэ өнгө нь яг trending байгаа байхгүй юу? Тэгээд энэ алтлаг оруулахтай энэ оосор моосор нь яг бүр зөгцөөд тасархай. Тэгээ шүхэр нь бас айгүй хөөрхөн. Гэрийн тоон. Шүхрээрээ хүртэл гангарч юм биш үү цагаансараа. Биш наадмаар. Ой. Тимээ нэг энд юу? Тэг чи юм биш үү? Өнгө мөнгөний сонголт нь үнэн хөрх юм аа. Брендийнх нь. Wow, Grant, what do you think? Hey, I heard you got a new best friend. Yeah, it hurts a bit. I won't Hi, Blake C. pretend that it doesn't matter. Say hi, Mommy. Someone else. Yeah. In a way, that's how it's supposed How are the to burgers? be. If I'm unable to make you happy, then it's for the better that you are not. Let's film this for Mommy. Look, keep it still. Hey guys, say hi to Mommy. Hey, Mom, I want to show you the big Not quick, stop touching. That's why I There's not. wrote you a Look at this. Daddy and Blake, say hi. Guys. Hi guys. I'm going to hold it. I know, but if you hold it, it's too close and Mom won't be able to see it. Hey Dad, Hey, are you taking a video? I am. Dad, What? what are you doing? Just taking a little video so we can show Mommy later. We're warming up some breakfast burritos that we made ahead of time. We had in the cooler. We made the breakfast burrito. I have lava. And there's a heck of a background view. Look at that. And we got some obsidian. ones this big. Yeah. You guys say hi, Mommy? Hi! Can you say hi to Mommy? What are we doing right now? Say hi, Mommy. killed the fire. Are you on a boat? Do you like it? It's pretty cool, huh? On a boat. Motorboat. Middle of the lake. In the middle of the lake. Do you guys think Mommy would like this place? Yeah. Yeah, I bet she would. Scary. Just because we're on a boat? best friend to the end. I hope I'll be happy without you. But right now I don't know what to do. It's hard to get over you chose someone How are you? else. Best friend. Good. Isn't this nice? Sounds good. Having fun? Yeah. I bet. Алдаараа хоёр машинтай Баганаар явж гинэ. Нэг Ханатаг руу явж гинэ. Ганаа ч гайд бааш. Зэгсэд л амтсан сая. Санжим балдаг. Сэтгэлийн одоо л нэг их орондоо ирсэн юм шиг санагдаад байгаа нутаг руугаа явж байгаа болохоор. Баганаар хад. За их маа сайн уу гэнэ? Сайн уу? Хатанга сайн уу гэнэ? Оо, ичээд байгаа юм. Чи нэг гой хардгаар харчлаа. Гой инээдгээр. За манай энд гой наадам болж байна.